Сайн байна уу? Монголын сан бүгийн мэрэгжлийн шинж чанарын холбооны ээлжид нээлттэй хичээлийг эхлүүлж байна. Хичээл 99. Энэ хичээлийн үндсэн хөрөнгийн элэгдэл тооцоолох аргуудыг авч үзнэ. За, эдгээрт шулуун шугам арга, батсан нэгжийн арга, ажилласан цаг, жилийн нийлбэрийн арга, үлдэгдлийг давхар бууруулах арга гэх мэт хан аргыг эхний ээлжинд авч үзнэ. За, холбогдох анхны өвөгдлийг энэ хэсэгт бичсэн байна. За, эхний ээлжинд үндсэн хөрөнгийн илэгдлийг шулуун шугам аргаар тооцох аргыг авч үзжээ. За, энэ бол үндсэн хөрөнгийн анхны өртөг буюу түүхэн өртөг. За, үүнээс үлдэг өртөг бол энд хасагдсан байна. За, тооцоолсон ажиллуулах жил 10 жил. За, эндээс 1 жилд ногдох үндсэн хөрөнгийн бэлгэдлийн зардал бол 225 сая төгрөгөө. За, энэ дээр бол шулуун шугамын аргыг бол хэрчлэн татварын зорилгоор бол хэрэгэлдэг. Яг үхээр жилүүрийн элэгдлийн хэмжээ нь бол ижил байдаг учраас зардлын хэлбэрлэлд бол төдийлөн нөлөөлдөггүй юм онцлогтой. За, энэ бол зардлын хэмжээ, энд бол хугацаа байна гэсэн үг. За, энэ дээр бол одоо 1-10 жил. Энэ дээр бол элэгдлийн хэмжээ бол жил болгон бол 225 сая төгрөг байна гэсэн. За, хоёр дугаарт нь галтсан нэгжээ мөн ерөнхий вакцин дээд талд байгаа хүртэрд байгаа тоо бол адилхан байна. Харин түүнийг тухайн тайлан жилд үйлдвэрлэсэн бүтээгдэхүүнээ нэгжийн тоогоор өсүүлээд нийт 10 жилд үйлдвэрлэл зохох бүтээгдэхүүнээ бүтэмжийн нэгжийн хэмжээнд хуваасан байна. За, ингээд нэг жилд ногдох элэгдлийн зардал бол 281 мянга 250 байна. 3 дугаар арга нь ажилласан жилээр тоног төхөөрөмжийн элэгдлийн зардлыг бол тооцоолсон байна. За, энэ дээр бол хүртүрт байгаа үндсэн хөрөнгийн анхны өртөг үе түүхэн өртөгөөс үлдэг хөртгийг харсан энэ хэмжээ бол өмнөх үдэ адил ижилхэн байна. А, түүний тухайн тайланд жил тоног төхөөрөмжийг модтойгоор ажиллуулсан сагийн тоогоор үзүүлээд нийт тооцоолсон сагийн тоонд хувааж элэгдлийн зардлын хэмжээг тодорхойлжээ. За, ингээд өнөөдрийн хичээлийг бол өндөрлж гээд дараагийн хичээлдээр элэгдэл тооцох хурдчилсан арга буюу жилүүдийн нийлбэрийн арга, мөн үлдэгдлийн давхар бууруулах аргыг авч үзнэ.